За сайн байцгаана уу? Өнөөдрийн мэндийг хүргье. За өнөөдөр өчигдөр юм уу те? Канадын хаан парламент дээр үг хэлсэн байна. Гэтэ та нар сонин санаж байна. Канад хаантай гэх. Тэгэхээр мэддэггүй хүмүүсүүд бол энэ сонирхолтой юм байл л дээ. Канада улсыг үндсэн удирдах хүн болов ерөнхий сайд гэдэг те. Жастин Трюдо гэж нэг хүн байсан бол одоогоор бол шинэ ерөнхий сайд бол гарч ирсэн. Тэгэхээр тэр ерөнхий сайд маань бол саяхан парламент дээр хаана үг хэлсэн гэж байна. Энэ. За энийг хаан Чарльз гэж байна. Тэгэхээр энэ хаан Чарльз гэдэг маань Их Британий хаан Чарльз маань Канада улсын хаан гэж байна. Нэгсэндээ Канада улс маань хаан засаг л та. Энэ хүн маань өчигдөр үг хэлсэн байна. Үг хэлэхдээ англиар үг хэлж, францаар үг хэлсэн гэж. Тэгэхээр энэ хүн юу ярьсан бэ гэж. За энэ Америк нэгдсэн холбоотой асуудал дээр албаар одоо Их Британаас айлчлуулж энэ үг хэлүүлсэн гэж. Энэ болохоор тусгаар тогтнолынхоо байдал одоо юу авахын тулд те одоо дэмжлэг авахын тулд энэ авчирсан гэж. Тэгэхээр энэ юутай холбоотой вэ гэхээр Дональд Трамп 2017 онд ерөнхийлөгч болсон, 2025 онд ерөнхийлөгч болсноос хойш 51 дэх мууж гэдэг асуудлыг бол удаадараас өгч байгаа. За 51 дэх муужийн 2 улс байж болох нь нэг нь Канада улс, хоёр дахь нь Порто Рико гэж яриад байна. Тэгэхээр Канада улсыг бол ерөнхийдөө нэг тийм өөрийнх нь бодлоор бол өөрийнх нь 51 дэх муужаас нэг улс болох сонирхол өндөр байна. За яагаад гэж юм бэ те? За Канада улсын хувьд аваад үзэх юм бол энэ хоёр бол нэлээд зөрчилтэй байсан. 1867 онд Канада улс Канадын нэгдсэн холбоо гэж байгуулагдаад Англи улсын дэмжлэгтэйгээр хаан засаглалтай Канада улсыг байгуулж исэн түүхтэй юм. Тэгээд энэ улс маань одоогоор Америкийн нэгдсэн улстай гадаад худалдаанд 75% хийгдсэн. Тэгэхээр энэ дээр бол Америкийн нэгдсэн улс бол нэлээд том хэмжээний алдагдал хүлээж байна. Тэгэхээр энэ алдагдлыг бууруулах арга нь юу вэ гэж үзэхэд Канада улсыг өөрийнхөө улстай нэгтгэхэд 51 дэх мууж болгочих юм бол энэ асуудал бол шийдэгчнэ гэдэг ийм зүйлийг яриад байгаа. За энэ бол баг биелэгдэх боломжгүй л дээ. Гэхдээ энэ жокерхуу маягийн юм нь нэрэ байж магадгүй шүү гэдэг дээр канадчууд хандаж одоо энэ тэ хаан Чарльзыг өрсөн байж шүү үг гэсэн. Тэгээ энэ хүн маань юу гэж хэлсэн бэ гэхээр Канада улс бол өөрийн тусгаар тогтнолтой, өөрийн одоо онцлог амьдралтай. За энийг юу гэж хэлж байгаа гэхээр Канада улсад бол тэ нийт хүн ам нь 41 сая хүн ам байж байгаа. 41 сая хүн ам нь үндсэндээ 3 том хэлээр ярьдаг гэдэг. За нэгдүгээр нь англиар ярьж, хоёр дахь нь францаар ярьдаг, гурав дахь нь болохоор уугуул ярьдаг гэдэг нэг юм. За та нар одоо энэ бичлэгийг ингээ харах юм бол тэ. Одоо энэ дээр үг сонсож бүү энэ хүмүүсийн дундыг харъя тэ. Харж байна уу? Нутгийн уугуул иргэдийн онцлогийг харуулсан, нутгийн индианчуудын хувцсыг өмсөн ийм хүмүүсийг энд гаргаж ирж байна. Тэгэхээр энэ ийм юу гэдэг Америк шиг нэг ийм хөвшмөл ийм улсаас бид нар ялгаатай үндэстэн шүү гэдэг санааг агуулсан мэдээллийг хийж бид нар тусгаар улс шүү гэдгийг харуулсан байж. За энд нь яг ийм юм болсны дараагаар Дональд Трамп ийм жок юм юу гэх юм төрч сошиал дээр. За бид нар өнгөрсөн 7 хоногт ярьжсэн шүү дээ. Өнгөрсөн 7 хоногт өчигдөр ярьсан. Юу гэхээр Америкийн нэгдсэн улс аимшигтэй том төслийг хэрэгжүүлж байгаа нь 176 тэрбум доллараар агаарын хамгаалтын системийг тавьчих. За энийг болохоор Golden Dome гэдэг. За энийг бид нар өмнөх дугаараар ярьсан юм хэрэг ингээд агаарт юм нөгөө химэл дагуулууд дээр ингээд дээрээсээ юм лазерууд байгаад тэнгуут Иран юм уу хойд солонгос юм уу пуужа харах юм бол яг харагчих дээр нь шууд тэрийг устгадаг юм агаарын хамгаалтын систем байхгүй. За энэнийх нь километр нь болохоор 400-аас 1000 км-ийн радиустай гэдэг байна. Тэр нь бол Америкийн газар нутгийн тэр чигээр нь орж байгаа. За тэгээ энэ дээр нь болохоор тэгж ярьж байна те. Канадууд бол манай энэ агаарыг хамгаалах системд орё гэдгийг санал тавьсан. Хэрв Канадууд энэ систем рүү орох юм бол та нар 61 тэрбум долларыг
гаргах нэ тий. Хэрв та нар 61 тэрбум доллар гаргах юм бол яах вэ? Та нар бол төсвийн хувьд нэлээд асуудалтай болно. Тэгвэл та нар манад 51-р мууж болчих юм бол тий энэ төлбөр зеро болно шүү дээ гэдэг ийм жог гэх юм уу. Иймэрхүү зүйлийг ярьсан гэж. Нэгснөө санаа байна. Зүгээр л энэ хаан Чарльзыг юу байсан. Хаан Чарльз бол юу гэж хэлээд байна те. Бид нар 51 дэх мууж болох боломжгүй. Гэхдээ та нар бол Канадын хаан тус Англитай хамааралтай учраас Европын холбоор ингэж илүү наалдаж ингэж ажиллах бас боломж байгаа шүү. Надаар дамжуулаад, англиар дамжуулаад гэдэг зүйлийг санаад хэлсэн гэж. Тэгэхээр энэ хүү жог үнэхээр яг хэрэгжих юм болов тийм энэ бол бүс нутгийн дээр нэлээд том өөрчлөлт гарах учраас би энэ тал дээр та нарт мэдээ. Хэрвээ ийм юм болоод мэдээж дэлхийн зах зээл дээр нэлээд том савлгаа үзүүлнэ, Монголын эдийн засаг. За тэр дундаа уул угаан салбар дээр нэлээд өөрчлөлт үзүүлэх учраас та бүхэндээ би мэдээ болгож үзүүлж. YouTube-ийн channel сувган дээр subscribe хийж, лайк хийгээрэй. За дуусна.